Сүүлийн үед YouTube-ээр нэг энэ тоглоом амар од болоод байгаа тийм. Хүн болгоно л тоглож байна яг үүндээ. Тэгээ би өнөөдөр арай өөр юм тоглоно. А Roblox-ийн хэлбэр нь байгаа. That's not my Roblox юм тийм. За тэгэр үн штэ. Мэжэн энэ тоглоомыг бол хайлт харж исэн заяо. Энэ дуутан болов? За мэдхгүй. За single player гинэ. За tutorial гинэ. За checklist нь энд байд юм байна. За listen дээр байвал ингэж шалгаарай. За энэ дээр listen дээр байхгүй бол тийм асуу гинэ. Асууж шалгаал гэж. За энэ ID card нэм байна. А за энд on сар байгаа юм байна. За нэрэн зүг хэсгийг шалгаарай. Тэгээ folder тавцтайгаатай ID-ийг таарж ийнө шалгаарай гэж байна. За тэгээд ийм муурны тэмдэглэл байгаа шалгах гэж байна. Тэгээд on сар нь зүг байгаасыг шалгаа гэж байна. Энтэй л давцгал юм шиг байна та. За энэ entry request гинэ. За нэр нь ингээд зөв бичигдсэнийг шалгах, байрных нь дугаар зөв байгааг шалгаарай гэж байна. Тэгэд бас нэг муурны таамаг бол байгаль байх хэрэгтэй байна л да. За ингээд нүуний хавцнууд нь эндэ байна. За тэгэд ажил мэрэгчлэнтэй зөв байгааг шалгаарай гэж байна. Тэгэд enter request дээр байгаа гинэ. За тэгэд энэ checklist-ийг дүүрг гэж байна. Use to question гинэ. За асуухтаа хэрэгэл гэж байна. За тэгэд эдэр дээр check хэл юм байна л да. Окей. За хэрвээ те clone байвал одоо яг те буруу хүн байх юм бол тэр товч дээр дар гинэ. Ер нь бол хуулбар л гэсэн үг л дээ. За. Аа за 18 1188 руу залгаад тэгээд хөөгөрөө гинэ. Аа за тэгээд өрөө рүү залгаж болно гинэ. Одоо гэрлүүн залгаж болох юм шиг байна. Хүн байх юм бол тэрэндээ дараа гинэ. За. Окей. За энэ нөгөө нь юу вэ штэ? Big Games-ийн босс нөх шиг тий. За hello. За би одоо эхлээд яа чеклист шалгана тий. Adam Big гинэ. Adam Big. What's up guys? Adam Big. За одоо юу шалгана гээ? За он сараар шалгана гэж байна тий. За expires гинэ. Энэ болохоор 24 онд дуусна гэж байна заяо. Тэгэхээр эн чи 2012 оны 9 сар гинэ. За энэ болоогүй юм байна тий. Adam Big. Зөв байна тий. 304 гэхээр а тийм байна. За Adam Big, Preston Big гинэ. За ID нь энэ юм тий. 659-7741. Энд чи амар урт юм биш тий. Энийг бүгдгийг нь тулах юм. 65-97-1721. 65-97-1721. За зөв байна. Зөв байна тий. Зөв байна шүү дээ тий. Энэ амар хэцүү юм. За шалтгаан гинэ. I'm resident of the building. Truck dealer гинэ. Truck dealer гэдэг мэрэгжилтэй. За мэрэгсэн зөв байна тийм ээ. За энэ бол зөв л юм шүү. Одоо ингэх үү би. Тэжээ. Нөгөө муурны тэмдэглэгээ бол байна тийм ээ. Байна. За ID-ийн зөв байсан. Төрхөн зөв байна. Request нь зөв тий. Байсан тий. За мэ. So is everything in order? За зөв. За мэ. За. О Roblox what's up? Hello. О за ID card байхгүй шүү дээ. Одоо яах вэ? Roblox. За. Та программер хийдэг гинэ. 302 гинэ. За, программер зүв бэ тийм үү? ID 1 гэж юм заяа. Угсаад 1 өстөх. Өвөж өгч шүү. Одоо би яах вэ? Энд тэжээ. Checklist дээр харна тийм ээ. За Roblox байна. Байна тийм ээ. Оо ёо энэ ямар аяар харагдсан бэ гэхдээ. Төрхн нэр төрхийг харна тий. Энэ надад адилхан харагдах байх юм гэхдээ яа ч юм. Яг энэ малгай нь энэ жоохон том харагдаад байгааз энд нэг тийм том харагдахгүй байх юм. За яг түрүүн сүч нэг гайгүй л байна л да. Энд байна тийм ээ. Бэж та? Байлаа. Байна. За би өөртөө март сандаг гай шүү. ID-г чи хараагүй тийм ээ. Энд байсан. Энэ зүг байна. Аан за ID-га одоо өгч ийн. Анги өгд юм байна. За энэ бол дэжгүй байна. Зүг байна тий. Зүг байна зүг байна. Маа. Маа. За амархан л юм шүү. За. Hello. Who are you man? David Builderman гинэ. Энэ манай Roblox-ийн захирлах шүү байнас. David Builderman. За 302-т орсон суудаг аа гэж юм. За харъя л да. За тамаг байна уу? Ингээл харагдаад багш шүү те. Тамаг байна. Оо за ёо яг expired болох гэсэн биш те. За ID-г нь харъя л да. 901-2006 гэж юм. 901-2006 зөв үү? Carpenter хийдэг гинэ. За зүг байна тийм ээ. Зүг байна хаанс. Нүд чи ямар гэж чи яанс. Зүг байх шиг байна зөө. Нүд нь зүг байна. За зүг юм шүү бүгдээрээ. Байсан тийм ээ. Зүг оо зүг. За ордоо залуу минь. Нүб. Hello. За нүб. Аа энэ чи ярваацсан биш төгшөө. Ямар нэг муу төгөлтэй юу. Биш энэ зүгээр ингээ гунгилж байгаа бол яах вэ? Тэх юм болов эсвэл ийм болохоор л биш юм болов. За юу ч өнөөдрийн лист дээр алах тийм ээ. ID чи алах байна.
experience нь юу гэсэн за буруу гэдэг үг л тоо. Гэтэ яг яруугаад явж иж бас болох юм те. За мэдгүй яг энэ тоглоом яг яаж ажилтгийг мэдэхгүй байна. Entry request байлуу. Зөөж харъя л да. За. За энэ орсон суугчаа. 301-т өндөрдөг аа гинэ. Бэ nope nope. Bald smiling гинэ. За энэ smiling дандаа л smiling юм байдаг юм байна л да. За чи биш юм шиг байна те. Одоо би залах хэлв. 1188. Hello, you contacted. Юм байж авчаа. А ихний клоун устгсан гинэ. Би зөв юм хийчих шиг боллоо. Юу яриад байна? Би уншиж амжсан шүү дээ. Хамаг юм болов. За, клоун extraction completed. За, ажлаа үргэлжлүүлж болно аа. Сайн хөөс. Йоо! Ой яар буухаар гэдэг юм бэ ой. Юу ари мэн? Джон Бейкен? Наа, чи биш дээ шүү дээ. Биш шүү дээ. Үчиж. Мэ. Чи яг үндэ амрах юм шүү. Skip dive. Сайн хөөс батны хов. Юу гэж яаж доош харсан үртэй юм байхгүй. World Bridge? Юу гэй? За чам харъя л да. World Bridge. За чи байна. А тий. Оо. А би энэ чинь Mr. Scary гинэ. За 101-т амьдэрдэг аа. Fast food worker гинэ. За дөрвөн өдрийн газар ажилладаг аа. За fast за ажилланд таарч ин тийм ээ. Mr. Scary нэр нь зөв байна. За ID чи алга. Appearance зөв бах шиг байна тий. Зөв. Байсан. За ID-га өг. Зөвөр ID-га өгч яачаад байна. 266 349 46. За зүв байна. ID-н зүв байна. Card нь expired болоогүй байна. Муур байна. Муур байна. За мэ. Зүв бах шиг байна. За ордоо залуу. Мэж дэж та. За ордоор. За. Hello. Hello. За чи бол өнөөдрийн листен дээр алга байна тийм ээ. Тэгэхээр яг уу. За expired чи алга байна хөөе. Энэ яг энэ буруу юм шиг юм тий. Хуцаа нь алга ба штэ картных нь. За 203-т амжирддаг аа гинэ. Чиний ажил мэрэгжил байхгүй юу гшөө. Ажилгүй юм уу? Бай. 203-т амжирддаг аа. Body builder гэж юм. Оо энэ sketch штэ хөөе. Smiling green jacket. За ногоон жакеттай. Биний өргөлж өмсдөг. За биний чинь байна. Ногоон жакет. За за зөв юм шиг штэ. Бэ ч тэ энэ үнийг яг expired нь entry request за байж болж юм тийм ээ. Энэ today list-эн дээр байгаагүй тий. Байгаагүй ээ. Байхгүй. Вирус нь таарат энэ тий. ID-г нь шалгаагүй мэн. За харъя. 102 846 783. Энэ чи хаана амьдэрдэг лээ? 102 846 783. За ID-н зүв байна тий. Гэтэ байж та энэ юу байж та. За ID-г нь буруу гэдэг өгч хэлдэ. Энэ үнэ expired гэсэн биш. Тэгээ чи байхгүй. Лисэн дээр байх хэрэгтэй гэнэ. Байгаагүй мэж яах юм. Чиний хугацаа чинь дууссан шүү дээ. Дээж дээж. Юу нэ залгаж үзье. Аа энэ юм байна. 0203 гэж залгах гинэ. Маа. За элеж скетч залгаж байна. Аа. Энэ биш юм байна guys. Энэ биш байна. Хойлог гэртэй байгаа гинэ. Чи биш шүү дээ залуу минь ээ. Ичгүй байна уу? Ингээд ямар амар адилхан харагдтыг тий. За 3 дахь клоноо барьчих шиг болсноо. Skip dial. Яач юу? Эсвэл яри да. За, bike character гинөө. А өөрөөг нь нэмж болох юм байна тий. Оо энэ Mr. Beast шүү дээ. Найзаа нэмж болно гэж энэ. Keiso. О Gojo байна, Luffy байна. Ирээд оо 80 би өөрө буруу хүнрүү залгаад байгаа юм биш үү? What the fuck? Би яагаад 83 гэж залгаад байгаа бол? My bad, my bad. 11 88 штэ. Oh my god. За my bad. Оо flamingo, what's up? Мун багш үгэн тий. Царимэр. Hi flamingo. За хуцаа нь бол дуусаагүй. 339 310 120. 339 За. Ой, 339 113 байсан шүү дээ. ID чинь зөрчсөн гэшүү. Аа, тоосон. Би өөрөө ороо ичсэн шүү дээ. 310 байсан байж дээ. За, тоосон юм аа. Зүг бэн, зүг бэн. За.
За би оршин суугч наа. За энд амьдэрдэг аа гэж зүг бохш байна. Фламинго. Оо энэ нараа юу алга? Кэт алга уу guys. Entry request чинь буруу байна агшоо. Sorry гэдэг. Гэдэг list. Чи листэн дээр ч алга. Appearance чи яхаа зүг байна тийм ээ. ID зүг байна. За. Оо буруу байна гэд би ч юм хэлээд тийш. Тэ entry listэн дээр ч алга. Байхгүй гэдэг шүү. Байхгүй шүү. Уучлаарай. Чи биш юм шиг байна. Энэ буруу юм шиг байна, тэ? Муур алга байна шүү дээ. Ирээд аав энийг. Чам итгэхгүй байна. Фламинго. Wonderfulness. Энэ хэд таньдаг царайнд гарч ирээд шүү. Энэ минь гэдэг. Эндээд бүгд тэ YouTube-рууд юм бах та. Би танихгүй байна гайс. За чи үзсэн байна, тэ? Sergeant Super гинэ. За Sergeant Super 303 танддаг аа. Sergeant Super. За 303 танддаг аа. Veteran. За дандаа сагсны мал гомсдог, инээдэг, blue shirt. За 239 370 639. Оо би ID гэж харья. ID алга. ID гоо. За. За хуцаанд дуус голоог байна. 239 370 639. 239 639. За зүг байна те. Зүг байна. Оо одоо юу шалах хэвтэй лээ. Тэдэл листен дээр байсан те. Байсан бас. За байсан. За зүг. Зүг, зүг. За ороор. Орох юм шиг байна чи. Удаагаад явах вэ? Аа чи биш байна. Энэ шууд биш шүү дээ, тэ? Ууса биш л хөтэй яриач дээ. Тэ биш ээ. За аа юу наадах. Roblox-ийн дүр ч ихсэн амар муухай. Сэжиг хүргэм харагдчих шүү. Мэнс. За энэ байсан шүү дээ, энэ хөн. Miss May гинэ 100 их амьддаг. Miss May байна. Just a girl гинэ. За зүгээр л охин. Miss May. За за хусаан дуус болоогүй. За тамгнууд бол байна. Miss May. За ID-г нари. 320 26 72 08. 320 72 08. 320 26 72 08. Мөн байна. За blonde hair гинэ. Шар үстэй гэж шүү. Чи яага юм шүү guys. Би өнг ялгадаг юм болов. Энэ ямар үс вэ? Энэ надад яага үсийг харагдах юм. За cherry face. За зөв. Weird headphones. За чихвч зүйл гинэ. За зүүж юм. За арга ясны тийм юмтай. А зөв. Hair pins гинэ. Үсний авчаар нь бас арга ясны гинэ. Зүв байна тий. Зүв байна аа. За за за. ID зүв байсан. Дүр төрх нь зөв. Request нь зөв байсан. За за за. Чи ороор. Ороор. Йоо! За хин гэдэг юм бол Bacon. Jane Bacon. Hello. За хуцаанд ус холоогүй. Тамгнууд нь байна тий. 204. За тоогооч гинэ. Тогооч за зөв. Bacon hair, smiling, blue jacket, white shirt. Зөв. За зөв байна. За ID-г нь харъя. 425 87 95. 425 87 95. 425 87 95. Зөв байна. За зөв зөв байна, зөв байна, зөв байна. За байна, байна, байна. За чи орох юм шүү. Safe юм шүү байна гайс. Ороо. Ороо. О дуусчлаа шүү дээ. Ингээд болоо мөн. За 5 клон барьсан. Roblox нэг ч Roblox-ыг алуулаагүй. Нэг ч клон оруулаагүй гинэ. S rank гинэ. Ингээд болчихсон юм шүү. Ингээд болсон уу? Дуусчихсан уу guys? Ингээд дуусчихсан юм шүү. Ямар амархан тоглоом бэ?